Хайраа, чи гараад дэлгүүр ороод ирчих юм. Юу вэ, хайраа, гадаа харанхуй штэ, айгаад байна. Аа, хэрхэн харанхуйгаас айгаад байдаг хүнийг айлгахгүй байх вэ? Энэ маш амархан, та духан дээр нь хөө түрхэхэд л болно. Одоо намайг харж бай. Харин чи ганцаар үлдэж байгаа. Юу зах, хайраа? Аа, чипс, тэгээд ундаа зах. Харж байгаа биз? Баярлалаа. Хэрхэн такси барихтаа жолоочтой нь хаашаа явах болон хэдэн төгрөгөөр явахтай маргалдахгүй байх вэ? Энэ маш амархан, та хаашаа явах болон хэдэн төгрөгөөр явахаа подволкон дээр хэвлүүлэхэд л болно. Одоо намайг харж бай. Сууч, сууч. 1500 төгрөг юм уу? Тэ. Ам харж байгаа биз? Баярлалаа. Энэ хэний iPhone 14 вэ? Аа, минийх. Аа? Чи яаж юм iPhone 14 болсон юм? А хэрхэн iPhone 14, iPad, AirPod Pro, MacBook Pro гэх мэт Apple-ийн бүтээгдэхүүнтэй болох вэ? Энэ маш амархан, та хаа чипс худалдаж аваад дотор нь байгаа алюминий пазлыг эвлүүлэхэд л болно. Үгүй. Одоо харин наадах чинь эвлүүлээд алим бүтээгээд тэгээ Apple-ийн бүтээгдэхүүн хуучих байхгүй юу? 1 hour later. Хэрхэн дугуйн замаар яваад байгаа явган хүнийг холдуулах вэ? Энэ маш амархан, та маш чанга спикер дээр дуу тавиад явхад л болно. Гэхдээ би урд нь спикер дээр дуу тавьчаад дугуй унаад яваад байдаг хүмүүсийг жоохон орк хүмүүс гэж боддог байсан. Үгүй юм байна лээ. Зүгээр хүмүүсийг холдуулах байсан юм байна лээ. За, би тойрж ирээд харуулъя. Одоо намайг харж бай. Аа. Харж байгаа биз? Баярлалаа.